Амар болчихсон. Төгөлд орж. Ээлээс харь гэрийнхэнд авлаа ээлээс. Э? Ээлээс харь гэрийнхэнд. Яаж? Үгүй хүмүүс хэлдэг. Тэдний уддаг. Нүд нь үү? Тэр чинь аймар замаа шүү дээ. Аймар муухай болтой тань ботоод хороо хүүхдийг хордсон шүү дээ. Чи өндөр болохгүй шүү дээ. Өндөр болохгүй чи аав шиг том болж чадахгүй шүү дээ. Чи тэгээ Тэмүүгээ ийм тэр тэр идэхгүй ийм гоё өндөр болсон чи ах нь ийм жижигхэн байвал муухай биз дээ. Тэр нүд нь чихэр чи муухай. Чи тэгээ намхан бол юм. Үгүй нөгөө толь нүд нь байхгүй юу? Чи нүд чихэр идэж болохгүй шүү, муухай чихэр. Аймар тэр сонин чихэр. Чихэр. Нүдэн чихрөө. Зүгээр элсэн чихрээ шавцсан. Тийм нэг аймар том юм. Яагаад анхан шатны шүүхийн шийдвэрийг өөрчилсөнгүй? Та энд Би Хүү чи ямар мангас шиг ямар аймар..